үлгэр 2 ээлхүүд ба гуталчин Эрт төрлийн цагт нэгэн гуталчин ихнэрийн хамт амьдэрдэг байжээ. Тэд хоёулаа хөсөө шавхан ажилавч ядуу хүмүүс байв. Гэвч тэд юр бусын шудраг хүмүүс гэдгээрээ бусдаас ялгарна. Амьдралд хөрөлцөх мөнгө олж үл чадахба гудалгүй өөрт байсан бүх юма алдажээ одо тэдэнд хас гутал ойж хүрлцэх хэрчим савхал үлдэжээ ядоо <тал> гуталчин <noise> өглөө гутал ойхоор шийдэж савха зүсч бэлдв маргаш гээ оромогц би ажилла хийнэ гэж тэр ихнэртэ хэллээ ингээд сайхан сэтгэлт гуталчин бурхандаа залбрав унтахаар хевтэж Маргаа шүглөөний тэр гутлаа ойхыг хүсэв. Харсан ч нь гутлын ширэн дээр бэлэн болчихсон байх юм гин. Энд чин одоо юувэ? Гутл чинь юу бодохоч мэдсэнгүй. Тэгээд ажлын чанарыг шалгаж үзлээ. Ямар ч өөөс юмгүй. Нэг ч хазгаа мори ойдолгүй хагас цаг жөнгөрөөгүй байтал түүний уурланд худалдан аवकч орж ирв. Готол түнд яг таарсан ба туйлын өвтэй байсан учраас худалдан аवकч юрд энхөөс хайгүй их мөнгө төлжээ. Яд у готолч энэ дахиад хоёр хос готол ойход хөрөлцөх савх авч чадхаар болов. Оройн тэр савха эсгэж бэлдэт Маргаан шүглөө ажиллаад дуусахар үлдээжээ. Маргаан шүглөний гуталчин босоод уралдан даа очтол тэнд хоёр хос бэлэн гутал байх юм гин. Өмнөх гутлийн адил гарамгаа сайхан ойсон байлаа. Удаж төдөлдгүй гутлийг худалдан авах хүмүүс жолтоо. Харин одоо гуталчин дөрвөн хос гутал ойж хүрлцэх сав худалдан авч чадхаар болжээ. Тэгэд сав хасгиж зүсээд мөн л өглөө болтол 50%. Мэдээж маргаан шүглөөс ирэхэд дөрвөн хос гутал бэлэн байхыг ойж харсан юм. Ин мэтчлэн үргэлжлэв. Гуталчин оройн савхас хасгиж зүсээд харин өглөө шинэ хон гутал олдық болж байна. Удлгүй түүний ажил мандаж эхэллээ. Өвлиний нэгэн өдөр гуталчин ихнэрийн хамт тулганы хажууд суугаад ярилцаж байлаа. Гуталчин хэлжээ. "Би энэ шин урландаа хономор байна. Миний өмнөөс хин ажил хийгээд байгааг харах гэсэн юм." Эхнэр нь ийн санааг дэмжив. Тэд лаасаж өрөөний боланд хүшигний ард нуугаад юу болохыг хүлээлээ. Яг шун дунд болоход нам навсархай хувцастай хөльнегцэн хоёр эльф гарч иржээ. Тэд готолчны ажлын ширээн дээр гараад эсгэж зүссэн арьсыг гартаа авлаа. Тэдний бяцхан хуруунууд Зоо утас барин хазга мориггүй ойдол хийж шаламга гутал ойох бөгөөд бяцхан алхмууд нь чимэн хөвгөлтэй тачигнаа. Хөөх их хүүхдүүд тэд таарч байгаа байхтай гэж гуталчны эхнэр шивнэв. Үнэхээр их хүүд ажиллаа хийхтээ тагчин чичิร์ч байсан юм. Удалгүй бэлэн гуталнод ширэн дээр жагсав. Ээл хууд ширэнээс доош үсрэн буугаад өрөөнд дотор бүжиглэн күйсэр алх болжээ. Маргааш өглөөний гуталчин их нэртэх хэлчихнэ. Би энэ жаахан хүүхдүүдэд хийсэн бүхнийхэн төлөө талархамар байна. Бид тэдний тусын тулд юу хийж чадах вэ? бит их муу хופцтай юм бэлээ би тэдэн зариулж ноосон хүрм цамц хантаз ба өмд ойж угоо гээ гэж эхнэр нь хариулав гуталчинд эхнэрийн санал ихэд таалагджээ хэрэгчиий хופц ойх юм бол би тэдэн хос гутал бэлдэе гэж нөхөр нь хэллээ бүх юм бэлэн болмогц тэд эсгэж зүссэн савхны оронд ажлын ширээн дээрээ Бяцхан шинэ хувцснууда зулж тавила. Тэгээд эльфүүд яахыг хар харахаар гуталчин ихнэрийн ханд хүшигний ард ноогдов. Шөнөдөнд болоход хоёр эльф гарч ирлээ. Тэд ширээний ард суух гэснээ өөрсдөд нь зориулсан гутал хувцыг гинт олж өгсөв. Эльфүүд тааламжтай инээлдэд баярлан алхав тарчлаа шинэ хувцаа өмсөн тэд өрөөний дотор гүйлдэж эргэлдэв тэд дуу дуулж бүжиглэн сайхан гоёлын хувцастай хойно цаашд ажилах хэрэггүй боллоо тэд дуугаа дуусгаад өрөөнөөс гарэн алхав олижээ сайхан сэтгэд гуталчин ба түүний ихнэр хоёр бяцхан эльфуудыг дахиж хизээч алж үзээгүй юм гихтээ тэд аз жаргалтай урт удаан амьдэрсэн бөгөөд аз хэмэр тэднээс хизээч нүр буруулаагүй гэдэг давтай сайхан найрсарээ